Манай улсын иргэдэд цахим ур чадварыг эзэмшгээд бүгд нарын төсөл Онгос улсын үндэсний мэдээллийн нийгэмлэг хамтарч ажиллаж байгаа. Тэр 50 гаруй оронд мэдээлэл хамтлалтын төвийг байгуулсан байна. Мөн энэ удаад солонгосчууд цахим хөгжил харилцаа холбооны яамтай хамтраад цахим ур чадварыг олгох сургалтын төв байгуулад байна. Улсын хэмжээнд 12,000 орчим харааны бэрхшээлтэй иргэн бий. Үүнээс 8,000 орчим нь суралцаж ажил хөдөлмөр эрхэлдэг бол 1,200 гаруй нь хүүхэд байна. Манай улс цахим үндэстэн болох зорилт тавьсан. Харин харааны бэрхшээлтэй иргэд цахим платформ болон цахим орчинд суралцахад бэрхшээл гардгийг тэрээр ингэж ярьлаа. Харааны бэрхшээлтэй иргэд өөрсдөө компьютер төхөөрөмжийг ашиглаж сурчлаа гэж бодоход тухайн нөгөө веб портал нь ч юм уу веб хуудсаа цахим мэдээлэл тавьж байгаа байгууллагууд нь хүртээмжтэй байхгүй улмаас бид нэр шалтгааллахгүй зүйлүүд дээр их хүндрэл учруулж байгаа. Харин хөгжлийн бэрхшээлтэй иргэн болон иргэдийн мэдээлэл технологийн хэрэглээ цахим ур чадрыг эзэмшүүлэх зорилгоор цахим хөгжил харилцаа холбооны яам болон бүгд найрамдах Солонгос улсын үндэсний мэдээллийн нийгэмлэг агентлагтай хамтран цахим ур чадвар олох сургалтын төв байгуулжээ. Цахим шилжилтийг иргэн бүрт бүлэг хамаарахгүйгээр үргэхийн тулд тоон хуваагдлыг арилгах зорилтын хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй, харааны бэрхшээлтэй иргэдтэй тоон бүчиг бичиг үсгийн чадварыг нь суулгах тодорхой зорилтыг дэвшүүлж энэ IAC төв байгуулагдаж мэдлэг, баялаг болгох, боломж болгох ийм одоо бас ур чадварт илүү суралцах шаарлалтай байна. Монгол IAC бүгд найрамдах Солонгос улсын үндэсний нийгэмлэгийн агентлаг нь олон улсад мэдээлэл хандлалтын төв байгуулах төсөл хэрэгжүүлдэг. За энэ хүрээнд анх 2007 онд Улаанбаатар их сургуульд байгуулж байсан бол одоо цахим хөгжил харилцаа холбооны яамтай хамтран байгуулж байгаагаараа онцлогтой юм а. За энэ нь тухайн улсын ирээдүйн хойч үед цахим технологи ашиглан суралцахад чухал ач холбогдолтой. За цаашид энэ салбарт илүү олон төрлөөр хамтран ажиллах болно. Ийм Монголын нэгдсэн системээс төрийн 68 байгууллагын 700 орчим үйлчилгээг авах боломж бүрдсэн. Тиймээс иргэдэд цахим платформ ашиглан төрийн үйлчилгээг авахд цахим ур чадвар эзэмших нь чухал ач холбогдолтой. Энэ төрлийн сургалтын холбоотой нэгдсэн мэдээллийг Ийм Монгол Актемаас авах боломжтой юм байна. 여러분 안녕하십니까?